төлөө хуулиар биш улс төрийн намын дотоодын соёл ор зохицуулагддаг зүйл гэхгүй хэнийг нэр дэвшүүлэх энэ нэр дэвшүүлэхтэй шударгаас байх уу арчилсан ус байх уу арчилсан ус байх уу гэдэг чинь тухайн одоо намын төлөөллийн дээд байгуулалт олонхын санал авч ажил намаасаа нэр дэвших ёстой шүү дээ. Ялагдсан цөөх болцсон хүний олон санал авсныхан авсан өмнөөс нь урдуур нь оруулах болохгүй гэсэн үг байхгүй ийм зарчмуудаа л биччихье гэж байна. Тэгээд нам өөрөө шийдэг. А ажлын хэсгээр зүгээр ямар санал яригдчихсэн гэхээр нөгөө нэр дэвшүүлэх процесс нь шууд ил тод нээлттэй явагдана гэдгээр бичигдсэн байсан юм. Тэгэхээр тэр намын нэр дэвшүүлэх процесс ч бол хаалттай явагддаг зүйл байхгүй. Ягаад гэхээр тэр чинь хоорондоо өрсөлдөж, санал хураалтууд явагддаг, сайн муугаа ярилцдаг. Тэр намын дотооддоо тэр нээлттэй ярих боломжийг нь хангах хэрэгтэй. Тэрнээс ингээд шууд лайвдаал нэр дэвшүүлэх процесс дээр нөгөө нэр дэвшүүлж байгаа хүмүүс бүгд энийгээ хэлээл тэр бүх юм нь ил тод ингээд байна гэсэн үг бол би байхгүй гэж ойлгож байна. За хоёрдугаарт ажлын хэсгээр энэ гişүүд яриад байсан сая өнөр болгох гişүү яриад байгаа. Яг энэ томьёолоход хэцүү байгаа даа. Энэ нам нийгмийн бүлгүүдийн төлөөллийг яг тэг шангана гэчихэр малчин идэв байх. Дээд боловсролтой идэв байх. Сонирхлын бүлгүүд гэдэг нь шатар тоглодог нь хэд байх. Ном уншдаг нь хэд байх. Энэ чинь бүр утгагүй юм руу. Одоо бүр өстэй тий, одоо миний санаачлалын бүр гэрийн тэжээвэр амт нь тэжээдг нь хэдөө. Тэжээдг нь хэдөө гэдэг. Ингээд энэ чинь бүр задарч өгөн. За тэгвэл бүр цаашаа нохоо тэжээдг нь хэдөө. Муур тэжээдг нь хэдөө гэе явна шүү. Тийм учраас энэ бол ингээд хууль дээр нарийн тодорхойлогдож болохгүй зүйл байгаа юм ба. А ер нь байхгүй байх тач гэмгүү. Намын өөрийнх нь дотоодын асуудал байхгүй юу?